Бидний амьдран буй их дэлхий дээр оюун ухаанд хүмүүн үүсэж хөгжлийн олон шатуудыг туулсаар ирсэн байдаг. Бид сэтгэж, хийж, бүтээсээр олон зууныг ардаа өнгөрөөсөн билээ. Оюун ухаанд хүн төрлөختний нэгэн томоохон амжилт бол яахын аргагүй сансар огторгуй, нар, сар, од гаригсыг судлах, ажиглах түүхэн үйлдэлүүд билээ. Техник технологийн дэвшлийн томоохон нотлогоо бол агаар мандлаас гарч сансар огторгуй руу ниссэн түүхүүд. Эдгээр бахархал түүхүүдийн нэг бол 1981 оны 3 дугаар сарын 22-ны өдөр Монгол хүн анхлан сансарт ниссэн байдаг. Монгол хүн сансарт ниссэн явдал бол баг балчраас өвгөд буурлууд хүртэлх Монгол хүн бүрийн баяр бахархал болж байлаа. Энэхүү түүхэн үйлдэлийг бэлэгдэн зөвлөлт толгойтолс бүгд найрамдах Монгол ард улсын баатар гүр аргачаар эсэгчийн төрсөн нутаг болох Булган аймагт Сансар нэртэй тэжээлийн аж ахуйг 1982 онд байгуулсан байдаг. Яагаад байгуулагдах үндэс суур тавигдсан гэхлээр Монгол хүн сансарт нисний ойгоор зөвлөлт засгийн газраас манай техник эдийн засгийн тусламжтайгаар шинэ аж ахуй байгуулах шийдвэр гараад тэгээд 1982 онд шинэ тэжээлийн аж ахуй байгуулагдсан. Зөвлөлт улсын техник эдийн засгийн тулцаатайгаар ижиг өрн шийдэлтэйгээр энэ тэжээлийн аж ахуй байгуулагдж байсан юм. Амьдралыг тэтгэгч амин их шавхагдшгүй нөөц бол үржил шимтэй газар байгаль дэлхийн үр өгөөж. Энэ утгаараа жил бүр ард олноо баярлуулж тэтгэж амьдрал цэцэглүүлэхийг ерөн сансар тэжээлийн аж ахуйг байгуулсан түүхтэй. За тус тэжээлийн аж ахуй бол энэ говийн аймагуудыг өвс тэжээлээр хангах мөн улсын одоо фондод өвс тэжээл нийлүүлэх юм зорилттой аж ахуй байгуулагдсан. За атар газрыг бол шинээр 19,000 га эзэмш жилвэр 1000 га 10,000 гаад тариа тарьж газар тариалангийн үйлдвэрлэлийг голчилж чиглэл үндсэн чиглэл болгон өөрчилж ажилласан болно. Нэг талаасаа шинэ техник, нэг талаасаа илгээлт эдэн залуучууд зугалсан майхантай гэртээ ганц нэг вагончтой эцэг үе талд хөдөлгүүр нүргэлж ажилтнарч эхэлж байсан юм аа. Улсынхаа зүрхэнд байрлах, үржил шимтэй сангийн аж ахуйд ажиллахаар Монгол орны өнцөг булан бүрээс итгэл, сэтгэл, эрч хүч, хийж бүтээх эрхэм зориг өвөртлөн олон сайхан залуус ирсээр байлаа. Төвэнгийн Эрдэнэ санд сумнаас анхлан илгээлтээр ирж атар газар хаглуулж байсан. Би Баян хоолой гэдэг газар бэлэг демблийн нодоод Эрдэнэ далай гэдэг хүүхдээ хаглуулад ахмад тасны чадраа болгосон трактортой Мятагмаа гэсэн 4 өнөөр хаглуулж байсан юм аа. Бид одоо 1982 оны 7 сарын 13-ны өдөр энд эхэлж одоо улаан шивтийн өрт өрөө майхан барьж анхны шавыг тавьж байлаа. Сэргээ шалгаж илгээлтэд сансар сангийн аж ахуйд өрөө майхантайгаас нэг хэлж өдөр гөрүүшгээр ажиллаж байлаа. Бүгдээр шинэ техник барьж байсан. Би одоо нэг 75 аваад сүүлд нэг компани аваад тэгэл одоо газар тариаланд 20 жил ажиллаа да. Би ч 22-т ирж ирсэн. Баян хоолойд хамгийн анхны шангийн татчихсан 7 хүн очиж байсан. Сансар тэжээлийн аж ахуйн анхны дарга Майдар Жавын Цэдэн дурж, анхны инженер Гаваагийн Сандаг дурж, агрономч Баясгалангийн Эрдэнэ билэг, нэгтлэн бодогч Цэндийн Базар аргач, сумын ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргааны анхны даргаар Жамсрангийн Нэм даваа зэрэг хүмүүс ажиллаж байлаа. Тэд хээр талд амьдралыг тэтгэх газар тариалан, хүнс ногоо, мал аж ахуй, тэжээл бэлтгэхээр эрцгээсэн. Санаа сэтгэл нийлсэн хамт олон гар хумхилгүй ууггүй хөдөлмөрлсөөр ажилласаар байлаа. Тэгэл манай энэ чинь өмнөгөөс хатламжид ирдэ, өөрөн гагаас хатламжид ирнэ. Тэгэл 3 болог дашин жилэнгийн хатламжид хар хорин бүрд зүүл ингээл сум хатламжид ирнэ 100 их сайхан олон хатламжидтай танилцж их сайхан байдаг байлаа да. 1980 онд Доронтой хөдөө аж ахуйн тэмс төгсөөд 82 онд Сансар тэжээлийн аж ахуйд
анх эхэлж ирж ажиллаж байсан трактор компаниар. Дорн нутгийн хөдөө аж ахуйн тэмцлийг төгсөөд эвлэлийн илгээлтээр бүгд ирж Дорн нутгийн 7 гэж нэртэйгээр иж ажиллаж анх эндээс ажил хөдөлмөрийн гарааг эхэлж байлаа. Илгээлтийн эзэд 20 гаруй мянганга эргэлтийн талбайд газар тариалангийн 4 баригад, хадлангийн 1 баригад, мал аж ахуйн 1, хүнс ногооны 1 баригадтайгаар ажиллаж улсад олон 10 тонн тариа будаа, хүнсний ногоо, тэжээл нийлүүлэх болов. Тэдэнд даргын томилтоор 3 хүн ногооны курсч 45 хоногийн ногооны курсчуд 1984 оны 6 сарын 1-ээс эхлээд хой төгнө өтрийн баруун талд ногоо баригадын 7 хүний бүрэлдэхүүнтэй 5 гагийн эргэлтийн талбайтай ногоо тарьж эхэлсэн. Ногоо анх ногоо тарих нам бол дандаа гар ажиллагаатай, гар услахаатай ерөөсөн техникийн дан гараар хийдэг байсан. 1984 онд мал өмлөгийн засаг байгуулж Бэлгмаа гэдэг эмчтэй малчин бид нар цуглаж бид 83 онд зүүн сумнаас илгээлтээр малчнаар ажиллаж чаа. Хэдэн дараагыг энэ зүүн сумын дарагтаас ярина. Ярина. Ер нь танахаас 10-аад малч аав зүүн сумаас. Би өөрөнгөө баян дөрөв сумнаас 83 оны 9 сард гэр бүлтэйгээ 5 хүүхэдтэйгээ ирж энэ сайхан сангийн аж ахуйд ирж малчин болж байлаа. Гişгэн дөрөв сумаас өдөртөөж тэгээд тэр үхрээ авторч малж байлаа. Хойлон дөрөв торгуулна малаа бүгд тэр үчин гашаагүй байсан. Тэгэхэд ордгүй л байсан. Ороолгүй. Хаа нэг нь адуу малаа алдаж оруулах, хөхөр малаа алдаж оруулах юм бол байдаг. Тэр үл өдөр явж. Тэрэнд нь гаттууд өрөвтэй торгоо шийтгэлтэй. Мөн гахаа, дахиа, галуу, үхрийн ферм зэрэг туслах аж ахуйч бас ажиллаж байлаа. Ажил амьдрал буцалсан энэ газар 1983 онд гэр сургууль, эмнэлэг, цэцэрлэг зэрэг байгуулагдаж суурьшмал амьдралын суурь тавигдсаар байлаа. Хүн эмнэлэг нь бол 1983 онд бага хэмжээний салбар нэртэйгээр анх байгуулагдаж байсан. 1984 онд хүний их эмчийн намагцнаар хүний их эмчийн салбар болж өргөцсөн 10 ортой хүн эмнэлгийн салбар байгуулагдаж байлаа. Улмаар 1984 оны 9-р сарын 12-нд бүгд найрамдах Монгол Ард улсын ардын их хурлын тогтоолгаарч Сансар Тэжээлийн аж ахуйг түшгэлсэн сум байгуулгаар болж Гүр Арагчаабаатрын төрсөн газраар нэрлсэн Аршаант сум байгуулагдав. Сум байгуулах шийдвэр бол Сансар Тэжээлийн аж ахуйд ажилласан олон 10 залуусын уйгуй хөдөлмөрийн үр шим, цаашид олон жил ажиллах урам, итгэл нэмсэн шийдвэр байлаа. 18 хүн настай ирж энэ сумын одоо энэ барилга байгууламжийг дөнгөж фундамент босч яхад ирж одоо сайхан залуучууд шижгэлтлээ ажиллаж сот 3 тэрээсд бол одоо нийт Монгол хүмүүсээс 27-оос 28 хүмүүс ажиллаж байсан. Соёлын төв, хаа сургууль, цэцэрлэг энд хаа юу хэрэгтэй вэ? Энд мужааны ажлыг хийж, барилга байгууламж барьж, хөдөө уулын модонд явж, сарвч хороо барьж ингэж явж байлаа. Орсын 3 дугаар тэрээсд тэрэг барьж манай хүн энд барилга дээр нь гоё чимэлийн ангид ирж хоёулаа энд засал чимэглэж. Сансар Тэжээлийн аж ахуй зогсохгүй жиг дүргэлжлэх үндэс суурин сумын хөгжил, дэвшил, зөв, оновчтой бодлого юм. Анх ирэхэд бол ерөөсөө манай цэцэрлэгт асрагч багсаар оюун цоодл байлаа. Тогоочоор алимаа байсан, нярваар дулмсран байлаа. Асрагч багшаар шоудер одоо ингээд 5 хүний бүрэлдэхүүнтэй анх цэцэрлэгийг 20 хүүхэдтэй нээж ажиллаж байлаа. Анх ихэл Сансар сангийн аж ахуйн анхны худалдагч нараар ажиллаж байсан анхны хүмүүс байна. Тэгээ Булган аймгийн 3 булаг сумаас томилтоор илгээлтээр ингэж давхар ирэн ажиллаж анхны үүсгэн байгуулагчийн нэг болж бит хоёр ажиллаж байсан. Ийхүү засаг захиргааны нэгжтэй болсноор хээр талд 1300 хүн амтай холдхон сүндэрлэж ажлын бүтээмж өндөрсөж 1986 он гэхэд сургууль, цэцэрлэг, эмнэлэг зэрэг томоохон барилга байгууламжууд ашиглалтанд орж Тэжээлийн үйлдвэр, засварын газар, уурын зуух, эрчим хүчний станцыг цогцлоож чадсан юм. За 86 оны 8 сард юм баха. Одоо Сансар Тэжээлийн маань аж ахуй Тэжээлийн үйлдвэр анх ашиглалтанд орж манай энэ зэдэн дөр дарга орлогч дарга байсан. Тэгээд Тэжээлийн үйлдвэрийн даргаар зэдэн дөр дарга маань очиж би Тэжээлийн аж ахуй орлогч даргаар ажиллаж байгаад жилдээ бол одоо
8,000 тонн тэжээл үйлдвэрлэх хүчин чадалтай ийм шинэ үйлдвэр одоо ашиглалтанд ороод ажиллаж 16-аас 18 тонн одоо тэжээл үйлдвэрлэж байсан. За 2 ээлжээр ажилладаг байсан 24 цагаар Будаага зөөн, сүрлэн зөөн бүгдийн хамтаа идэг 2 ээлжтэй тэгээ ажиллаж байлаа. Удаага нэг 5,000 тонн улаан буудаа татаж аваад 10,000 тонн сүрэл татаж аваад ингээд давс мавс аваад тэжээл үйлдвэрлээд одоо баруун аймагуудад болон говийн аймагуудад жил болгон одоо нийлүүлдэг байсан. 85 он жанчивдэрж инженерийн одоо санаачилгаар Эрдэнэ сантын цахилгаан өтрмийг очиж бид нар туршлага судалж энд цахилгаан өтрм барьж хөдөлмөрийн бүтээмж сайжруулсан. Хөдөлмөрийн бүтээмж жил тутам нэмэгдэж 1987 он гэхэд ургац зураалтаараа улсдаа 2 дугаарт бичигдэж байлаа. Бид нар тухайн үед бол ихэвчлэн орхон сорд, Борецкий, скала өрөөдөг тарьж гаагаас дундажаад 21-ээс 26 центнер ургац авч бид нар чинь бол аймагтаа бол нэлээд тэргүүлж ургацаар бол тэргүүлж улсын тэргүүний баг салаа болж ингэж явж байсан юм аа. Үрийн салаа, үрийн баригад гэж бас онцолж бас явж байсан. Баригадаараа улсын 2 удаагийн ушаа авраг баригад болж ингэж ажиллаж байсан. Зарим жилийн ажлын үзүүлэлтээр улсад тэргүүн байрлуулсан, улсад тушаасан Улаанбаатарын хэмжээгээр улсад төрүүлсэн, өтөрмөд улсын авраг болж байсан. Олон хүн бас аймаг сумуудын авраг болж байлаа. Сум аймаг улсын удаа дараагийн ургацын авраг дорж сүрэнгийн болд авраг болдын төрсөн дүү сумын ургацын 3 удаагийн авраг дорж сүрэнгийн болд сайхан мөн чүлтмийн бадарч авир мэдийн мегмар сүрэн лусан доржийн манал жав сүрэн жавын дамдин ойдмын баяр мөх гүр базрын пүрв даваа банзрагчийн баяр сайхан зэрэг сум улсын авраг тариаланч өдөө аж ахуйн тэргүүний ажилтан 5 жилийн гавшгаач олон төрсөн байдаг. (1989) онд Европын улсуудад төрийн тогтолцооны өөрчлөлт гарч манай улстай найрамдалт харилцаатай зөвлөлт холбоот улсад ч энэ давалгаа өрнөлөө. 1990 онд манай улс зах зээлийн нийгэмд шилжиж улс орон даяар өмч хөгжлөл өрнөлөө. Мэдээлэл дутмаг байсан тариаланчид, малчид, ард иргэдэд хүндхэн үеуд нүүрлэлээ. Сансар тэжээлийн аж ахуй задарч хувийн өмчөд шилжиж олон арван иргэд ажилгүй, орлогогүй болов. Улсаас ирэх санхүү буурч, дээр нь ажилгүй иргэдээр дүрсэн сумын хувьд хүндхэн үеүүдээс гарах арга замыг эрэлхийлж байлаа. За энэ үед ерөөсөө хүмүүсийг ажилтаа орлоготой болгохын тулд яах ёстой юм бэ? Үргэлж биднээс нэг атга гурил жижиг хүнсний зүйл өгөөд одоо тэжээгээд ээж чадахгүй нь ойлгомжтой. Тэгээд ч одоо сансар хэмээх энэ том аж ахуйг ажиллаж байсан улсууд, их ажлын амтыг авсан улсууд бол дандаа ажлын байр биднээс хүсдэг байсан. Тийм учраас юуны түрүүнд биднээс аялал жуулчлал хэмээх Монгол орнд дөнгө шинхэн 90-ад оны үед орж ирж байсан аялал жуулчлалыг хөгжүүлэл яадаг юм. Тэнд одоо бас аялал жуулчлал хөгжүүл ажлын байр нэмэгдэх болов уу гэж биднээс бас бодож нэлээд олон аялал жуулчлалын баазуудыг байгуулж ялаа. За газар тариалангийн хувьд бол шууд нэг дор хэдэн тэрбумаар үнэлэгдэх техник авчраад хүн хүчийг нь цалинжуулаад ажилуулдаг ийм газар тариалангийн том компани өнөөдөр Монгол орнд ингээд хөгний өвөр манай сансар тэжээлийн аж ахуй хуучин байсан. Одоо бол аршаан суманд хүчээр ингээд аж ахуй байгуулна гэж болохгүй байгаад байсан. Тийм учраас эхний ээлжинд хүн болгонд эрхтэгш тэд одоо аж ахуйд ажиллаж явсан улсад нь газар тариалангийн ажилласан жил амжилтыг нь үнэлээд энэ улсуудад тэгшин хувааж өгөх нь зүйтэй юм байна. Аршаан сум нь байрлалаараа Монгол улсын зүрхнээ оршиж 4 аймаг 6 сумын улзуур дээр байрлаж говь хангаа хосолсон байгалийн үзэгслэн цогцолсон нутаг. Сумын удирдлага энэхүү давуу байдалтай тулгуурлан зам тээвэр, аялал жуулчлал, мал аж ахуй, хувийн үйлдвэр үйлчилгээг дэмжин хөгжүүлж, ажиллах боломжуудыг нээхээр зорин ажиллаж байлаа. Өнөөдөр Аршаан суманд нийтдээ 60 гаруй одоо айл өрхүүд гадаадын аялал жуулчлалыг зөвхөн аялал жуулчлалын баазуудыг өөрсдөө гэрээр одоо хүлээж авч энэгээрээ дагнсан одоо бүр үйлдвэр үйлчилгээг хийж чадсан явдал нь бол бидний 90-ад оны хийсэн ажлын бас үр дүн гэж би бол бас дотроо боддог. Үнэгүй юм хавханд л байдаг. Аршаан сумын иргэд малчид өөрсдийн хөдөлмөр хөлсөөрөө өндөр үнээр хүндхэн он жилүүдийг ардаа өдөж сумын 20 жилийн ойтойгоо золголоо.
Тэгээ өнөөдөр 20 жилийн дараа хөгжил цэцгэлсэн залуу хүн зам харгуй дэд үстэй зах зээлтэй морь хүн ийм одоо сайхан тосгон бий болсон байна. 1984 онд төрсэн анхны хүүхэд өнөөдөр 20 настай хүүхэд эр цэргийн албанд их орны хөвгүүд болсон, октод болсон ийм хүүхдүүд болж энийг бодох юм бол одоо энэ хугацааны дотор миний хэлж байгаа гол зүйл нь хамгийн гол нь одоо ийм нэг эвсэг нийтж ийм хамт олон бий болсон хамгийн гол ололт амжилтыг болов гэж бодож байна. Энэ сум чинь үнэхээр одоо Атрын одоо сум юм шүү. Тэндээс үүссэн юм шүү. Олон сайхан ажилсаг хүмүүс энэ сумыг чинь үүсгэж бий болсон юм шүү гэж үргэлж дурсан санаж явах ёстой гэж бид бас үзээд энд анхдагчдынхаа гавьяа зүтгэлийг одоо үнэлж тэднийг мартахгүй байх үүднээс энэ дотор зөвхөн анхны Атрын шам төдийг өнд анхны одоо хичээл ном Эрдэнэ номын дуу зааж байсан одоо тэр Эрдэнэ ном зааж байсан багш сургууль хүмүүжүүлэгчид эгэл жирийн ажилчин тракторын жолооч нар тэнд ажиллаж амьдарч байсан бүхий л хүмүүс зориулсан юм шүү гэдэг юм хэлмээр байгаа. Өндөрлөгнийх ёслолын ажиллагаа нээснийг мэдэгдэе. Замцэл аялал жуулчлалыг амжилттай хөгжүүлж мянган замын үр шимийг хамгийн өндөртөөр бүрдэж байгаа нь тус хүмүүсийн бас нэг бахархал болж байна. Өнгөрсөн хугацаанд эдийн засаг нийгмийн зорилтууд амжилттай хэрэгжүүлж аймаг орон нутгаа хөгжүүлэх үйлсийг үнэтэй хөв нэмэр оруулж ирснийг хойно баярын энэ мөчид бахархал тэмдэглэж байна. Эдийгээр хүн бүр энэ газар төрж өсөөгүй ч гэлээ хүндхэн сорилтыг хамтдаа туулж чадсан. Унаж боссон амьдралынхаа хамгийн оргил үеүүдийг энд хөдөлмөрлөж өөрсдийн халуун зүрх сэтгэлээ зориулан босгожээ. Одоо энэ сайхан газар тэдний нут. Хараа тарина гэдэг чинь ард түмэндээ ерөөсөө буюу их сайхан ажил байдаг юм байна. Бид нэр залуу насндаа ингэж явж байсан болохоос одоо эргээд бодоход ерөөсөө маш сайхан ажил хийж ирсэн юм байна гэдэг. Ямар сондоо өнөөдөр энэ жил Атрын 60 жил ингээ болж байгаа гэхэд бид нэр өөрийнхөө бас л хэв хэмжээнийхээ нөгөө үүрэг даалгавраа Монголын газар тариалан зориулсан байна гэж бодож явдаг шүү дээ. Аршаант сум газар тариаланчдын хүсэл тэмүүлэлээр бий болсон сум. Өгөөжтөө сайхан энэ нутагт тракторын дуу хангинаж газар тариалан сэргэхийг тариаланч бүр далдхан хүсэмжлэн. Тэгээд намар талиураад ингээд өвсний шүүдэр ингээд суугч явах үед хамгийн гоё тэр дотор тэгээд комбантайгаа давхиж явахад хамгийн гоё та. Сум өргөжин дэлсээр 30 жилийнхээ ойтойгоо золголоо. Тэдэнд хийж бүтээсэн олон амжилт, ярих дурсах ариун их түүх бий. 2019 онд Монгол улс атар газар эзэмшиж эхлээд 60 жилийн нүр үзэж буй энэ тэмдэглэлт жил Аршаант сум хийж хэрэгжүүлсэн олон амжилтуудаар ойгоо угтаж байна. За бидний хувьд бол ингэж ухад төнгөхдөг биш. Ургуулж төлжүүлдэг. Тэднийхээ газрынхаа шимээр ажиллаж амьдардаг энэ сайхан буянтай үйлсийг сэргээхэнсаа гэсэн бодол маань явсаар 2017 оноос эхлээд газрыг нь эзэд нь хүн болгонд Монгол Улсын засгийн газрын тогтоолын дагуу хуваарлаж олгох, тэрийгэ эмхэл цэгцлэх, аж ахуй нэгжүүдийг хөл дээр нь босгох, тэрэг техникийн хувьд нь одоо бэхжүүлэх энэ ажил руу гол одоо төр санааны байгууллага анхаарлаа хандуулсан. Бидний хичээл зүтгэлийн үр дүн өнөөдөр Сансар Тэжээлийн аж ахуй байх үеийнх нь одоо 18,000 талбай бүрэн эргэлтэнд орлоо. Бид та бүхнийг эргээд ирэхэд халиурсан сайхан тариатай нөгөөт одоо та бүхний залуу насаа дуулж, хөгжилдөж, ажиллаж, хөдөлмөрлөж явсан тэр талбайд нь тариа халиурн найгдсан комбайн, тэрэг техникүүд хөнгөн дугарсан ийм ажил буцалсан байвал бидний ойгоо тэмдэглэх хамгийн том утга учир оршино гэж бид үзсэн учраас энэхүү цаг мөчийг бид хүлээсэн юм аа. Булган аймгийн Аршаант сум энэ жил 9.1 мянганга талбайд тариалалт хийж дууслаа. Сумын 13 аж ахуй нэгж 4 иргэн тариалалт хийснээс Улаанбуудай 6157, Овёс 250, Малын Тэжээл 333 талбайд тариалжээ. Тосны ургамал төлөвлөсөн хэмжээнээс 3 дахин их буюу 2384 талбайд тариалсан байна. Төмс
хүнсний ногооны аж ахуйг тус суманд 34 иргэн эрхэлж байна. Тэд энэ жил 3.4 гад төмс, 2.2 гад хүнсний ногооны үр суулгажээ. За манай аавыг дижиталми Батмөх гэж ийм хүн байсан. Тэгээд Булган аймгийн хөдөө аж ахуй удирдах газарт ерөнхий агроном. За дараа нь энэ Сансар Тэжээлийн аж ахуй тэжээлийн бичгийн одоо дараагаар ирж ажиллаж байсан. За тэр үедээ бол одоо хамаг одоо залуу халуун насаа энэ сайхан хөглөгөр хөгн хан уулын үрд орчих Сансар Тэжээлийн аж ахуй хөгжил цэцгэлтийн төлөө одоо насаа зориулсан юм байнамаа. Тэгээд энэ сайхан хүмүүсийн одоо үйл хэрэг энэ одоо миний аавыг одоо тусалд дэмжижсэн энэ сайхан одоо ард түмтэйгээ сууж байгаад их баяртай байна. Тэгээд энэ тухайн үеийн дурсамжийг ингээ бодоход бол үнэхээр бас энэ Сансар Тэжээлийн аж ахуй гэдэг бол бас жижиг газар нутагтай гэсэн одоо агуу том одоо сэтгэлгээтэй хөдөлмөрч юм одоо ард түмэн байсан. За дээрэс нь миний хувьд бол бас аавын үргэлжлэл болж энэ сумынхаа одоо хөгжил сэтгэлтэнд өөрийнхөө хувь нэмрийг оруулж сэтгэл зүрхээ одоо шингээж ингэж ажиллаж байгаа цаашд одоо ажиллах болно гэдгийг бас хэлмээр байна. За 4 төрлийн ногоо тарьцаа 4 төрлийн ногоог 6 айлтаг энэ тэнцүү хувааж авдаг. Анхлан 1300 орчим тариаланч малчиттай сум байгуулагдаж байсан бол эдүүгээ 3000 орчим хүн амтай томоохон сум болон өргөжиж засаг захиргааны 6 хүнтэй үйл ажиллагаа явуулж байсан сумын удирдлага 30 гаруй ажлагчтай тамгын газар болон өргөжжээ. Жилдээ дунджаар 60-аас 80 мянган гадаадын жуулчдад дамжин өнгөрүүлэх бүхий гадаадын жуулчдын одоо тур оператор жуулчны баазууд байна. Аялал жуулчлал эрчимтэй хөгжиж байна. За нөгөөтэйгөр үйлдвэр үйлчилгээний газрууд маш эрчимтэй байна. Нийтдээ сумын хэмжээнд 67 үйлдвэр үйлчилгээний цэг салбарууд ажиллаж байна гэдээ ингээ бодохоор нэг сумын хэмжээнд бол бас чамлахааргүй тооны байгаамаа. Ерөнхий боловсролын сургууль маань өдгөө 780 хүүхэдтэй 80 гаруй одоо багш ажиллагчтай байна гэж ингэж бодохоор ерөнхий боловсролын сургуулийн дэргэд байгаа дотор байрны маань хүүхэд 150-д хүрч өнөөдөр бас хуучин барьж байгуулсан барилга байгууламжтай багтахгүй их хэмжээгээр одоо бас хүүхдүүд маань цуглаж байна. Ингээд энийг тохиолдуулаад улсын төсөвт бид 150 хүүхдийн 3 давхар орчин үеийн сургуулийн дотор байрыг барихаар төсвийг нь батлуулж нийтдээ 2.2 тэрбум төгрөгөөр батлуулснаар энэ оноос эхлэж шин сайхан барилгууд сүндэрлэн босгох гэж байна. За сургуулийн өмнөх байгууллагад маань хүүхдийн тоо жил ирэх тутам нэмэгдсээр байна. Өдгөө цэцэрлэгт маань 150 хүүхэдтэй. Өнөөдөр одоогоос 37 жилийн өмнө баригдсан барилгада багтахааргүй олон хүүхэдтэй болж улмаар одоо өргөдөхлийн асуудлыг ярьж байна. Орос ах нарын барьж өгсөн цэвэрлэх байгууламж халаалт нэгдсэн халаалтын системүүдээ өнгөрсөн 2 жилийн хугацаанд бүрэн сэргээж ашиглалтанд оруулж чадсан бидний бас томоохон ажлын үзүүлэлт гэж ингэж ойлгож байна. Бас энэ хүн амаа дагаад, нийгмийн эдийн засгийн соёлоо дагаад, энэ хөгжлөө дагаад, энэ үйлдвэр үйлчлэгээ дагаад маш олон одоо төрийн үйлчлэгээний байгууллагууд өсөн нэмэгдэж байна. Төв аймаг, Арангаа аймаг, за Булган аймгийн урд сумдуудыг хангасан цахилгаан эрчим хүчний томоохон зангилаа төв манай суманд байна. Мөн түүнээс гадна цагдаагийн том тасагтай болж иргэний бүртгэл мэдээллийг улсын нэгдсэн сүлжээнд шууд холбох одоо бэлтгэл ажлыг хангаж байна. Байгаль орчны яамны харьяа төрийн тусгай хамгаалалт хөгөн тарны байгалийн цогцлолт газрын захиргаач мөн манай суманд байрлан үйл ажиллагаагаа явуулж байна. Атар газар эзэмсний 60 жил, Аршаан сум байгуулагдсны 35 жилийн ой тохиож байгаа энэ түүхэн жил энэ сумыг бүтээлдсэн, ажилсан, зүтгэсэн хүн бүр түүхийн эзэд мөнөөсөө мөн. За энэ аж ахуйн тулгын чулууг тавилдсаж цаашдынх нь хөгжил дэвшлийн суурийг бүрдүүлж өгсөн анхандагч нөхдүүдтэй талархаж явдаг энэ дэлмэд хэлэх бодолтой байна. Тэрнээс хойш 35 жил байгуулсан цагаас хойш 35 жил болсон байна. За энэ 35 жилийн ойг зориуд одоо зохион байгуулалттайгаар санаачлан тэмдэглэж байгаа Аршаан сумын засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчдийн хурлын нөхдөдөө талархаж байгаагаа энэ цугласан хамт олонныхоо өмнөөс илэрхийлж байна. Тэгээд Аршаан сумынхаа ард иргэдэд сайн сайхан амьдралыг ад жаргалыг хүссэн өрөөж мэдчилгээ дэвшүүлж байна.
Улан аймгийн аршаант сум цаашид олон 10 жил өргөжин тэлж, хөгжин дэвшин. Чухамхуу сумыг үүсгэн байгуулсан эгэлгүй хөдөлмөрч эрхэм та бүгд үеийн үед магтагдан дуурсагдах учиртай. Сайн сайхан бүхэн дэлгэрэх болтугай. Сансар нутаг маань тариа ургаж байна. Мал аж ахуй өсөн хөгжиж байна. Өнөөдөр 200 гаруй мянган толгой малтай болсон байна. Өнөөдөр 5 төрөл дээр мал жил дараалан өсөж байна. Олон гаруй одоо малчин залуучууд аймгийн авраг одоо хэмээх нэр хүндтэй цолыг бүртэж байна. Мянгат малчтын тоо даруй өнөөдөр 30 гаруй одоо болсон байна. Ингээд нийт тариаланч механикжуулагчид энд зүрх сэтгэлээ зориулж явсан бүх хүмүүс тандж хэлэхэд натрын 60 жилийн ганцхан халуун мэндийг өргөн дэвшүүлье. Сансар нутагт маань та бүхний ажил үйлс үргэлжлэн хөгжиж ажиллаж байна гэдгийг та бүхэнд хэлээд та бүхэндээ 60 жилийн баярын мэндийг хүргэж сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж байна.